ардын хувьсгалын 98 жил, наашлаад арчилсан хувьсгалын 30 жилийн ой тохиож байна. Түүхийн эдгээр тод тооллыг хэрэглэж хэвсэн явдал нь бид энэ түүхээрээ багархаж тусгаар Монгол улсынхаа уг үндсийг мандуулан сэргээхийн зэрэгцээ сургамж захиасыг авахын тулд юм шүү гэдгийг сануулъя. Түүх соёлоо танин мэдлийн хэрээр хүнд эх орон сэтгэл, үндэсний үзэл, ирээдүйн өмнө хүлээх үүрэг хариуцлага, ухаарал, төлөвшөл сууж байдаг юм аа. Тэр тусмаа Монголын түүх бол дэлхийн түүхийг бүтээж энх хамглан тогтоож явсан үүгдээдсэн маань бидэнд үлдээсэн хамгийн том өв бахархал юм аа. Наадам бол Монгол бидний үүгдээдс түүх дэх нутгаа үзүүлж буй өргөн хүндлэл, дээдсийн сүр сүл, ивэл хүчийг хураалсан бэлэгдлийн цогцолбор зан үйл хийгээд үн эртнээс уламжлан авч яваа өв их соёл, хүн бүрийн чин сэтгэл, хөөр баясад илэрдэг бахархал, ёслол баяр билээ. Төр төсний их баяр цэнгэл наадмаараа түүх соёлынхоо их улмаар дотдохын дэмжиж хүчит бүхчүүд маань уран мөхийг өрөлдүүлэн үнэн хүчийг үзэн барилдаж эрдэм туяачд маань ажнаа Монгол мордоо ууж хуртлуулж мэрэгэн харваачд маань эрхийн ирч хараан цэцгийг сорин түмэн олноо баясхан цэнгүүсээр байх учиртай. Эрийн гурван наадам гэх нэршлээсээ эхлээд хүчит бүхийн барилдаа, хурдан морины уралдаа, сурын мэрэгэн харваа бол Монгол эр хүний эрдэм чадал, үнлэн чалгуурыг тодорхойлж ирсэн эртний түүх дуламжлал ёсоо. Монголчууд эр хүний энэ гурван эрдэм түшиглэн их түүхэн бүтээж, өв соёлоо зохицуулж, гүрэн улсаа байгуулж явсан. Монгол төрийн их наадам нь та бидний бие сэтгэлээрээ жинхэнэ Монгол хүн хэмээн ойлгуулж ижилсүүлдэг ийм баяр мөн. Түүнчлэн Монгол хэмээх давтдаг төшгүй өөрмөц соёлтой, ялгамжтай үндэстэн болохыг илтгэдэг үйл явдал юм аа. Энэ баяраараа бид эртний түүхт Монголынхоо бархлыг бадрааж үндэснийхээ соёлыг мандуулдаг. Тийм ч учраас гайхамшигт Монгол наадмыг ЮНЕСКОгийн өв бүртгэж дэлхийн соёлын өв хэмээн тодорхойлсон юм аа. Дэлхийн өнцөг болон бүрээс зорин ирсэн хүндэт зочид, жуулчид амт нүгттөө тусгайлан талархал илэрхийлье. Монгол оронд морилж Монгол наадмыг таалан болгоно. Эрхэм соёлт наадамчдаа, Монгол орон дэлхий даяар дархан суурсан Монгол хүмбэр, Монгол наадмаа сэтгэл тэнүүн бахархал дүүрэн өдзий төгс хувь төгс тэмдэглэхийг ёроёо. Сайхан наадаараа. Наадмынхаа дараанаас бид 1992 оны тунгагласан арчилсан үндсэн хуулийнхаа амжилт олтыг агуулж алдаа дутагдлыг засах түүхэн хариуцлагатай цаг үе тохионоо. Монгол улсын тусгаар тогтнол, өрн ирэхт байдлын баталгаа, оршин тогтнохын их үндэс болсон үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажил иргэн бүр ирээдүйнхээ төлөө анхаарал хариуцлагатай хандаж идэвх оролцоогоо хангах нь юу юунаас чухал болохыг нийт ард иргэдэд зардалтан сонирдуулж байна. Өнөөгийн та бидэнд тусгаар тогтнол, түүх соёлоо ямагт зүрхэн толь, нүдний зүцгийн мэт эрхэмлэн хайрлаж авах түүхэн үүрэг байг Монгол наадам маань бидэнд сануулж байна. Бүрэн эрэхт тусгаар Монгол улс байгаа цагт үндэсний их баяр наадам маань бүх орших болно. Их эзэн эцэг дээд Чингис хаан минь ээ. Хүлэг морд чинь хурдан байна. Хүчит бүхчүүд чинь мэхтэй байна. Ирмэг харваачд чинь мэрэгэн байна. Их нутаг илгэн садан монголчуудаа үеийн үед дээр тэнгэрээс хэвээгэрэ. Мөнх тэнгэрийн таалал хэвэлдор Монгол наадам эхэллээ.